За юу цаана бүгдээрийн улаан геймер тавтай морил пасмофобия. Йоо энэ нэрийг хэлэх гэж би бүр зовж байна. Пасмофобия. Эпизод 2. Тэгээд үргэлжлүүлэхээр болсон. Үнэхээр таалагдсан амар гоё тоглоом байлаа. Тэгээд хамгийн гол нь эхний бичлэгэн дээр та нар өмнөх бичлэгийг үзсэн бол санаж байгаа бах. What? What happened? Йой! Юу болоод байна? Үнэхээр өнөрөө юу? Yes. За нэг юм болсон байдیں۔ Тэгээд шарандаа би энэ тоглоомыг жоохон сурсан. Юмнуудын ер нь бүгдийг мэддэг болсон. Тэгээд одоо та нар миний левлийг харах бол 4 левел хүрсэн байгаа. За тэгээд хэдүүлээ. Бичлэг рүүгээ шууд орцгоё. Hello. Яг гэдэг юм бэ? Газар. Guys, нэг юм сурсан байгаа. Хартаа одоо. Йо. Guys гэж би ганцаараа байна. Гүзэл харагдаж байна. Мөв яха. Оо guys, guys гэж юу янаар таарч байна. Патер ороод ирсэн. Hello. Одоо guys олж байгаа байхгүй. Одоо guys олж байгаа. Патер нэг хамрандаа хөвөнчгцсэн юм шиг харагдаж байна. Цус гарсан юм уу та? За, мэдээж хамгийн ихний таск бол нөгөө нэг сүнснийхээ төрлийг тодорхойлно. Тэгээ сүнсний зураг дарна гэж байна. За, тэгээ 10 градусаас доош тийм температурыг мэдэр гэж байна. За, тэгээ ghost event. За, энэ ghost event гэдэг нь болохоор хүн ингээд хаант хийлгэн заяа одоо бариулж одоо сүнсэнд алуулна шүү дээ. Тэрнээс бусад одоо өөр ямар нэг юм хөдлөх, дуу чимээ гарах тийм зүйлийг одоо багийн гишүүдтэйгээ хамт харж гэрчлэх тохиолдлыг хэлж байгаа. Ганцаараа байсныг тооцохгүй, хамтаараа одоо юм хүн хөдлөх, тэ чимээ мэмэ дуурах болчих шээ. За тэгээ сүнсний нэр бол Патриша Томпсон гэж байна. Тэгээд ээ Патриша аа бүх хүмүүсийг байхад хариулт үзүүлдэг тийм төрлийн сүнс байна. Батри шүү ээ. За тэгэхээр хэдүүлэнд нь термометр бол яалтчгүй хэрэгтэй юм байна. За термометр авчлаа. Фото камера авах нь байна. Видео камера бас авна. Фото камерыг яах вэ? Би фото камера авцсан. За би юу авчлаа? Би видео камера авчлаа. За би видео камера авсан шүү. За. Би хурууны хэ За би термометр тэгэл дэвтэр авчлаа. Гэхдээ одоо тэгвэл тэгэл одоо тэгэл хоол байхад ингээд станцаар ирэх юм бол тэг юм биш. Эй, мэйди, мэйди. Сүс олчлоо. Сүс олчлоо. Тэгэл чи өхөндөө. Үй. За гарцгаая. Oh my god, ямар байшаар байшин. Байшин. Энэ ямар юу байшин. За энэ байшинд бариулж ирсэн юм а би. Одоо ингээд бариулна штэ хий нэг нь. Тэгээ бариулж байгаа хүнээ аврах ямар ч боломж аврах арга байхгүй. Байхгүй юу? Тийм. Тэгэхээр бариулахгүй бол ерөөсөө цухтаа. Сүнс гараад ирвэл сүнс рүүгээ харч болохгүй. Зүгээр л бууд шаарал цухтаа. Минийхтэй өөр байшин биш. Тийм байж байгаа өөр байна. Үсээ тийч нэг юм харагдсан. Ингээд шууд харагдахгүй. Ингээд шууд. Нэрээ. Тэр боломцээ. Би бол энэ зүгээр лаг байсан уу? Эхний 5 минут сейф байд юм даа бол. Гой. За энэ үрөө бол асуудалгүй байна. Термометр зүгээр байна. Гарь. Энэ наашаан гот байна. Хатаа чи надад таалгаа. Гэрэл энэ кортер гэрэл байна уу? Энэ гэрэл асаамаар ах юм. Гэрэл харагдахгүй байна цаалаас. Жаахан айгаад л байна шүү. Тийм унтраагаад л та. Энэ гэр аа цаар ясаа. Наач нөгөө сенс нөгөө таацны сенс тэр нь дуугарад байгаа байхгүй. За ер нь бол том юм байна те. Том. Нөхөр хоёртой болсон байх юм биш. Хоёр дахь биш. Үйний ялаа наа. Ялааны хорогоос те. Туузан. Харин тийм ээ. Яг миний хаа. Утас, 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 утас дуурайд байна. Утас дуурайд байна. За, кейс. Дэр үү. Ой. Наш хэрэг үйнэ. Энд дуурсан шүү. Энд дуурсан шүү. Энэ утас уу? Хаашаа солосоо. Хөөе, энэ яриад. Үгүй үгүй, наач юм бишээ. Сайн юу дуурсан бэ? Хэлөө. Хоёр давхарт юм шүү. Оо, энэ падр дуурсан. Саний өрөөлөг гүцэд шалгахсан нь падра. Саний өрөөлөг гүцэд шалгахчгаа температур өгчихв.
Яв. Шууд хоёр дахь хөлөөр. За тэгээ хоёр дахь хөлөөр. Тэгтийг юм. Наальтай байж. Монголд бол нэг юм байхгүй шүү зүгээр лам дуудаал ийц. За энэ өрөөнөөс эхлэе. Америкт бол тэгэл эцэг Бобиг дуудаад л асуудал байна сте. Анкл ёо ёо эсвэл. Йоо энэ сүгийг хартаг байсан. Энэ дотор юу болсон байж болох вэ? Shining гэж зураг авалтын газар. Энийг унтраач ёо, энийг хаач. Ус усны юу хэрэггүй мич. Чи дахиад дэше давхар байгаа юм шүү. Мөг яхад бол мэдэгдэнэ ч гэдэг. Гэтэ өөрөө явуулдаа танаа наа. Аа мэдэгдэнэ. Энэ зүгээр байна. Энэ өрөө сейф шүү. Агуулах, угаалах юм. Усны юм дуурай та. Гэрэл байна уу энд? Хаалганы хажууд. Аа байна. За асаасан. Бич та сая 8 болсон. Сая 8 болсон. Энэ өрөө байх боломжтой лээ. Сая 8 болсон шүү. Өө энд. Өө энэ коридорт байна. Энд байна. Энэ хэвтлэн та. Уу, хэвтлэн. Энд байна. Яг энд байна манайха. Энд. Энд шүү. Патер олцсон шүү. Патер байна уу? Байна байна. Патер арчсан. Энд шүү. Тэсэрцэн үү? Тэг тэсэрцэн үү? Энд чи 2 байна. Тэгшгүй л бол. Гэрлнүүдээ сайн тусгаад та гайс. Гэрлнүүдээ асаа. Ган шалруу тусгаад та. Аа за. За. Бипш шүү. Бипш шүү сая. Оо. Би л аалахгүй шээ. За энэ 0-ийн өрөөнд энэ угаалгын өрөөнд юм байна. Аа. Энэ угаалгын өрөөд шүү. За тэгэхээр. За EMF 5 болж байгаа газар байна уу? Энд камер EMF 5 болж байгаа газар байна уу манайха гайс? Яг гацаа камер тавихгүй гайс. Ой 0 руугаа бүгд дээр байгаа ч тийм. Байна уу 0 дотор. Нааша 0 дотор шүү. Ой, бүтэн болоод ирсэн шүү байс. Болсон шүү. Патра. Патра 00 энэ өрөөнд тахгүй юу? Come on, come on. Энэ өрөө энэ чинь нэг юм тавихгүй байс. Уруу, game for. За би дэвтрээ тавиад тахая. Дэвтрээ тавиад тахая. Нөтө тавилаа шүү гайс. За. Доош харц. Ой, хайлгуулчлаа гэж бодлоо шүү. Ахиг. Юм бичихгүй нэ, юм бичихгүй нэ. Камер баймар тавих уу? Юу гэж бодож байна? Тэгээ нэг газар камер тавьчих. Тогн хаанц гэдэг нь тогийн цас барах юм. Тогийн цас чинь сайн мэд. Энэ гэрэл асаж байна уу? Би үүсэ шалгах уу? Уу. Нэшэр. Энэ мош. Шаа шаа шаа. Энэ юу вэ? Халаа. Йоо, шин патрон гол. Болиочтой хэрэг шүү. Камер тавьлаа шүү. Би камер, би камер тавьлаа энэ цонхрисэн дээр. Хаалга гаргалтаа. Оо цонхны хаалга онгоцсон шүү. Хаалга онгоцсон шүү. Наш энэш. Чимэг. Ой, өөрөө илүү хүүтэн болоод таш шүү. Тэгнэж байгаа. EMF 5 руу хүрээгүй те. EMF юус ихсэв байна. Сайн л юм да. Наа дэвтэр чинь яахгүй. За, хаана вэ? 3 Кортерт яваад байгаа мó. Залуус та нар хөөрхөн сонсож байна уу? Үгүй. Ийм сонсож байгаа тэр авсан байх зэрэгээс. Тэ би гадаа дэвтэр тавьчихлаа кортерт. UV light байна уу? Хурууны хин хайх уу манайха? Камера тавьчихсан тий. Камера тавьсан. Камера кордер тавих уу? Юу гэж бодож байна? Энэ угаалт дор цусан болчих. Гайс юу бодчихсэн? Аа, камера нэг газар тавьчих гарын хөтөлөө. Тэгээд өөр юм авчирээ. Spirit box. Тэгээд UV light маань тавьчих. Энэ кордер камер тавь. Кордер занаш. Энэ хин цонхны дэрэгд байгаа даа. Ширин дэр тавьчих. Би энд газар камер тавих. Шин тагтан дээр тавьчих дээр юм шүү. А цогны тавцсан дээр тавьчихлаа дээ. Энд эмт тавьж болохгүй л унчаад л. А за тэгвэл газар тавьчих энд доор. Хайг энэ. Гэрэл сүлжээ тавьдаг л аа да. За.
Юу гадаа дард үү? Тавьчихно. Доошо сууж байгаа тавьсан дээр тий. Су, аха. Тим бүр болон ч хат бол хэрэггүй. Сул турнд өөч. Ая ханаруу тавьчихлаа шүү. Өөрт рүү харуулах хэрэгтэй тий. За би. За за нэг наваа тавьчих. Би гэрэл тасагч. Гэрлээ тасгаа. За тавьчих. Арай ойлаа. А ногоон байна. Асаачсан байна. Асаачихсан. Асаачсан байна. За. Асаачсан шүү. Сонсдог байсан. Сонссно. Ку. Сай. Ку. Юу. Та яагаад таав? Юу. Өө сай ингэсэн гэж хэлчихэд чи. Наа чи бүр сай. Юу. Яаж чад ямар чанга юм бэ? За зүйтсэн гайс. Гари гари. Тог ин тасах гэдэг юм уу? Гараас гарс төр. Тоо тасахгүй. Гэлээ хасаач. Юу. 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 Оо, арай алга гараад ирсэн. Гадаа гараад ирсэн шүү дээ. Залуу унтарчсаа гэж шүгэрл. Манисийн гарч хийд унтарчсаа дээ. 10 хүрцэн, 10 хүрцэн байна. Уурлчих. Эдлээ тойроод машинд очиж. Тойроод машин руу очиж. Амжиж гарсан байна. Яг нэг нь явуулах байсан, бариулах байсан биш сая. Тэ? Тэр нь би өөрт таасан бол тэгээ лето хийгээ. За, камеруудаа. Аа, за. Ахтар, ахтар. Энд бүгэн камера хасаагаагүй шүү дээ. Ногоон биш шүү дээ. 10 12 гэсэн биш. Орд биш. Сэ гост орд биш шүү сая. Цагны тэрүүгээр. Ниссэн нэг цагаан юм. Одоо харж байна. Дингийн хэрвээх ш гэрэлт цох шиг нэг юм ниссэн. Харж байгаа. Баруун тал баруун дээр хавцсан. Нөгөө 0 руугаа яг орцсон угаал хөрүүлгаа. Тэ. Үй тэр 0 өрөөний гэрэл асаагүй юм биш үү? Камеро. Сайн харсан уу? Сайн харсан уу? Сайн харсан. Харсан. За за гост орб байна заяа. За дептер дээр хэдүүлээ тэмдэглэе. Аа, фризинг болсон тийм үү? За фризинг болсон. Тэгээ гост орбтай. За одоо 3 дахь шинж тэмдгийг ямар шинж дептер дээр юм бичихгүйсэн. Spirit box-ыг шалгая, хурууны хэйг шалгая. Ер нь бол нь штэ. Одоо тэгтээ no evidence гэж явчихаа. Юрей. Тэгээ 3 дахь нь бол no evidence дээр байна шээ. Эдүүлээ чи юм байгаа юм биш үү? Communication болж байна. Communication гэж юу? Нөгөө камера юу? Биш нөгөө нэг юм ярддаг. Нөгөө нэг сүнс ярддаг. Тэрийг авчих уу? Юмийг яаж өгөх вэ? А тий наад чи нөгөө spirit box нөхгүй. Наад гар чи хариу өгөх нөгөө юу гэдгийг бас хэдүүлээ шалгах юм. За би тэгвэл хаар юм байна. И. Хасаа төвчих. Ий, төвч чи төвч. Ий. Guys. Могих, могих. Шатнаас буугаад ирчлээ. Oh my god. Йо. Олон юм юу? Хээ. Йоо, ямар амар би зүгээр орвгүй юу? Би олон юм юу? Яг намайг алхтаа гаргалгүйсэн. Та нар намайг сонсдог ч билсэн. Алуу тэр зургийг харчихлаа та. Наг боосон зураг. Ээ би өөрөө ингэж явах уу? За орё орё. Орё орё. Тэг эргэж орё орё. Яа та сүнсний зургийг авч яачаад тэгээд эргэж гараад яаж яаж дуусгая. Би мөнгөтэй боцсон. Имхтэн юм биш шүү яа. Имхтэн юм биш шүү. За энэ хэдэгээ дагаж явж харъя. Тэр амжилт. Нэрийн хэлэх шаардлагагүй та нарыг угаасаа. Наши наши. Дотор орон дуутаа болоод шүү. Дотор орон дуутаа болоод шүү. Патран. Харах. Ожи энэ ирч энэ ирч. За. За орё. Мэс шорхи ах юм. Сайн хүн байсан юм байна. Тэ арсын хардаа юм болохоор хүч авч шүү. Ямар расист юм бэ? Расист. Бат
Trisha Thompson, are you here? Тэ чи Зака минь ганцаараа явж хаад. Бариул. Trisha Thompson, are you here? Би тэр хана байна. Тэр хат юу хүмүүс манад тэ. Тэр хүмүүс. Yo yourself. Тэгэхээр дэш яхаа. Харчихсан нэг. Яа, ятаг мөөгөх байхгүй хата тэгээд. Харин тийм ээ, ганц халамжилдаг хүн Батруша Фомсон. Ганц ахмаа. Энэ дотор. Биш энэ дотор нөгөө байгаа камерыг хасаайдх уу. За тэгээд. Хурууны хээгээ. Тэ нэг ногоон гэдэлсэж байна уу? Гарсан шүү дээ. Цэнийн тэгсэн шүү. Батруша Фомсон. Give us a sign. За идэвчж шүү, хаалга дуурад шүү. Ганцаараа ингэж зогсмооргүй л байна да. Би юу хуран ахиад. Трюша. Би хамгаална. Гараа тэрэнгүүд нь би шууд дайрна зэ өнөөс чи. А касуу гоо. Харин. Одоо харин шүү. Тосогч чи. За. Хани. Алхаж байгаа сонсогч чи. Шгэрл гэрл. Баяр. Гэрл гэрл. Зүнт. Ташрой. Энэ болонд бүүнөрөө нугтчихээ. Тэгээд тэр тал руу гэрэл засгаад өрөө. Мөгийнхэн цаа нь гэрэл засгаад. Би хаалга маалгад гурах гэж үзтээ. Ань сүнс олцохоор ерөөсөө хаалга гэж юм байха болч тийм Томсон. Тийм байна. Хаалга гэж юм байха болч тийм байна. Юу камер чи ажиллаж байна уу? Патра. Харсан уу чи? Хаалга гэж чи чи. Чи чи. Үй, сонсож чи. Үй юм байна. Чи уу чи? Патра. Е. Хонгоо чи яваад гэдэг нэ. Яа! Цак. Оо, цака, цака. Эт цака ханын. Цака сүсн ханын. Ой. Цака. Цака. Ой. Хай тигар чи нэг. Ой. Нөгөө ч чи яваад явцсан. Харагдахгүй. Тэ зүс харагдтив мө. Харагдахгүй, харагдахгүй. Ой, хурдас гараад ирдэг наац ой. Би ч юм дүүлсэн байгаа шүү дээ. Ингээ хоёр гар орч ирээ. Тийм байна. Тийм байна. За минимум мөр яхав юу вэ? Тэ ч үе. Энд дээ ингээл. Одоо ч гэсэн тагаа илэрэл байж шээ. Би лаа. Би лаа байж гинэ. Юри. Юри. Хурууны хэмээ. Энд дээр гарч ирдэг лээ. Энэ юу л юм байна л да. Фантом л юм байна л да. Энэ хоёр данц сонсохгүй. Нөө камер насахгүй байна. Сольж болохгүй байна тий хоёлаа. Харин тий. Хоёлаа өдөртөж болохгүй тий. Oh my god. Тийм ээ, юрээ байсан байна. Вау, юрээ байсан шүү дээ. Ой, юу яцгаа? Биш. Йоо, сайн. Гур обжектив бий бичсэн шүү. Миний ордос хараад байгаа наац. Иш ямар сүнс өйсэн зака. Йоо. Юрэйс. Имхтэй. Тэгвэл нэг юм имхтэй юуцэн тийм юм жоохон намхан туу нэг бачих байсан. Бордуу юутай. 10 градус багтаа өрөөг олно. EMF төр энүүн дээр сүнсийг тав болтол нь мэдэрнэ. Тэгэнгүүтээ нүг акросатикс гэдэг нүг энүүн дээр загалмаа гараад. За за загалмаан дэр сүнсийг аа гიშгүүлнэ гэж юм. За тэгээ. За би загалмаа. Сүнсийн дэр нь өглөө Дональд Кларк гэнэ. Тэгээд Дональд Кларк аа мэдрэгдэн. За окей, окей. Дональд Кларк гэм тэ. Окей. За тэгэхээр нэг вид фото камер бол бидэнд хэрэггүй болсон шүү. Видео камера аваад, UV light аваад, дэвтэр авчих. Дэвтэр аваарай guys. Дэвтэр. Дэвтэр аваарай нэг нь. Тэгээд нөгөө ягаан гэрэл авчих. Тэг би дэвтэр авахгүй. Би аягад. Надад энэ флашлайт гоё байгаа сте. Strong flashlight. Аа. О тийм. Түлхүүр авсан уу? Тэргээ гоё юу. Түр аваа. Хөдөлгөө. Аа за за авчихсан байна. Тий. За guys. Оо. Өрөөний гэрэлнүүд асаая. Ирлэг тасаад яваад гарээ. Санда би чамайг санна. Танжино мөөх.
사는다 지 남아야 산다 산지는 뭐게? 하일라 자카 인 바로니 지금 인틀라라 협치 자 되게 싫어 인틀라라 인 니구로 인 니구 샬 일단 딜 두서 죽어 못해 우이 아하 тог тасалцсан аа за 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 тэгэлээ за минь ер нь бол тог тасалж байна гэдэг чинь энэ зүгээр байна аа хаана нэ өөрөө онгойхгүй байна энэ чинь байхгүй шүү дээ аа энэ чинь тог тасалсан тийм бол доош зойлоо хоёр давхар руу гарах юм уу түрүүлж нөгөө хоёр дээр очих хэлээд зөө нөгөө чинь зөр зөр гараж ч байхгүй нөө зөр байхгүй алан очиж бисмэн оо өөрчлөлтсөн юм тий. За доошо. Доошо. Энэ юу вэ? Зор. Зор. Арас ч явж гинөө. Харсан шүү. Цохолоос түүг. Окей. За, за ассан шүү. Энд л руу нь яваагүй. Ийш яваагүй. Энэ үрөө байна. Энэ байна. Хасах шууд хасах болж байна. Энэ үрөө зүгээр. Хасах ус яач чуу. Энэ үрөө хасах байсан сая. А коридор байна уу? А энэ үрөө юм байна. Энэ үрөө юм байна. Гайс. Энэ үрөө. Оо, бодзар бодзар. Моо яа. Наа нойлч юм байна. Энэ нойл байна. Ээ, нарайн дараагийн дугаас альчур. За би загалмаагаа тавилаа заяа гайс. Гэрэл тусгаад өг шалруу. Үүдний шалруу. Үүд тавьцгаана. А за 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 яг ингэ барьчээ. За. Дэвтэр тавьчих уу? тавч тавч тий дэвтэр бас тавчих энэ ихтэй яаж тавьдаг вүлээ гээс яаж нөгөө камера тавьдаг вүлээ f бил камер видео камера маус нэгээ за тавьсан гэдэг don't clock give us a sign залхас ясвэн энэ ордоо а тийм байна авчлаа би авчсан шүү ясаа авчсан шүү За, гайс, камера асаага тавьдсан. Асаацсан уу, тий? Асаага тавьсан. Нэг камера уулын туалет дээр тавьчихлаа гайс. Халгуур руу харуулсан. Болно шүү дээ. Наа суултур дээр тавьчихлаа ди нэг. Харин тий суултур дээр. Donald Clark. Уу таа таа стат гарчиж байгаа юм чинь. Стат гарчиж байгаа. Алуу гэрэл суултур руу гэрэл тасаад өгөөрэй манайхаа. Аа за. Өтөр яг хөө миний камер ажичих уу? Энд чинь юусэн камер? Би авчираад энэ ч тавьчихлаа суултур дээр. Биш дахиад одоо энэ яг бүх өнцгөө харчих. Бүх талаа харчих. Энэ болно уу? Хаалга өөр онгоос шүү. Энэ болоо бол. Хамт ивье. Энд би ганцаар үлдэх юм уу? Явь, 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 явь. За, термометр болчих. Одоо crucifix загалмайн дээр гიშгүүлэх хэрэгтэй. Камера шалгаж байна тий. Наадханд чинь ямар ийгүн ghost ghost orb харагдах нь байх. Хам юм харагдах. Харин тий. Хари. Тэгэхээр жижиг юм болон тал яасан. Хэрсэн унтчихсан. Яач вэ? Би солисэн. Солоосоо тэгснэ. Нүник юугаа? Аа. Яаг гэрэл ашиглаа шүү. Аа. Хурны хээ шалгана. Ор байхгүй байна аа. Харагдахгүй байхгүй байна. За орхоо ингэж удаан. Ингэж удаан харж байхад харагдах хэвээр зүйл болно. Ари ари юм уу гэх. За би байж энэ сифо гэзээ юу? Итвчлийн хараад камера хараад та нар болохоор ингэж энэ өрөөлөгөө энэ өрөөлөгөө орох. А энэ өрөөлөгөө орохгүйгээр та нар овж байгаа аваад өөр өрөөнд чод ашиглаж чах. Итвчл итвчл 10 10 10 10 гайс 10 сонсогч гинөө радио өвдөрсөн үү 10 10 шүү. Буучлаа буучлаа 8 болчлоо. 8 болсон шүү. Гэхдээ ер нь их савлгаатай байна. Буцаад 8. Ер нь наача амар хэлбэлж амар савлаад байна. Одоо 4. Дэвтэр алга болсон байна. Загалмай л үлдсэн байна. Загалмай бүр хугарцсан юм да. За миний камерыг солиод байна. За тоо засагдсан шүү ямар тааж. Дэвтэр байна уу? Дэвтэр байна уу? Дэвтэр байхгүй болсон байна уу? Байна. Юу бичиж чүү?
Идэвхжил 2. 0. Идэвхжил 0 болсон. EMF reader task биелсэн байна. Идэвхжил 4-тэй за 0 болсон. Та нар гайс өөр өрөөнд орж хэрэгэлсэн дээртэй явж байгаа. Гари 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 гари. Идэвхжил 4. Гари гари гари. Ичээсээ нэг дуусан. Авж байгаа аваад гараарэ өөр өрөөнд очиод ишгэлсэн дээр. Наана биш. Залсаа өөч аваа. Идэвхжил 0 болсон шүү. Spirit box асаачаад сүнстэйгээ ойролцоо байх хэрэгтэй. Нэг өрөөнд байх хэвээр. Тэгээд юм асуу. За манаха манаха 10 10 идэвхжил 10 яа идэвхжил 10 та биш шүү guys. За нэг нь бариулчих үү яа наа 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 болгоомжтойгоо сай бурхан минь манаха. За гайгүй юу бүгд амт уу байна байна. За идэвхжил хөөй 0-ийн өвдөнд алга болсон алга болсон 0 0 дотроо биш шүү. Нэг бүдүүн том сүхтэй нөхөр байна. 0 дотроо явж гин Crucifix биэлсэнгүүд гэхтээ. Наад чинь гэхтээ. Оо. Шилждэг. Шилждэг юм биш үү guys. За идэвхжил нь өссөн 2 дээр өссөн шүү. Зака бариулчихжээ. Төхөн 2 хэн л байгаа. 2 хэн л байгаа. Гол нь Crucifix биэлсэнгүү. Бусад нь бол болцсон. Нөт загалман дээр сүнсээ гიშгүүлэх ёстой. За идэвхжил нэмэгдэж байна. Наа чи ер нь эвгүй гар байна. Амар агрессив юм байна. Савлаа л энэ. Хүрээ дэрдэг айс юм байна. Өөрхитөө. Өөрхитөө зака. Энэ зургаа даруултгүй сүнс юм байна. Шилжээд байна. Ингээд лап лап гэдэг. Ань авчиж алгалаад шүү дээ. Нөгөө нэг алхад нь шүү дээ. Тихгүй. Хараад яг харагдаж байгаа зураг авах хэрэгтэй. Алга болчихлоо. За тэгэхээр EMF төр 5 level хүрсэн гэж бодъё. Банше Phantom 2 байна зөө. За Банше Phantom 2 нь EMF 5 хүрээгүй болов. EMF lab бийлсэн. Task. А Phantom-ыг болохоор заавал өвжөө board төр ер нь хийхтэй гаргадаг гэдэг аахгүй. За шилждэг гэх юм бол зөө. Джин бэн. Джин. Джин ихтэй. Бүгдээрээ тэгж хийх хэрэгтэй лөө. Тий, нэг юм дээр санал нэгтэйгээр явах хэрэгтэй. Джин биш үү? Ихтэй. Шилждэг шигсэндээ юу юм бэ? Фризинг температур болгодгүй юм байна л да. Демон гэж бодож чинь би л ав. Аа, фризинг температур байсан. Тэгээ спирит боксыг би ягаад чеклэд байх хэрэг. Закаг тэрийг асааж эхлэхэд асаагаад яж хад хариулт үзүүлээд алдсан байна. А гост ор парагдаагүй юм бичээгүй хурууны хий алдаагүй гэхээр цөмөө. За за демон демоно сонгочоо тэгээд явхуу дөө. Crucifix загалман дээрээ гიშгүүлч чатаагүй. Уул нь яг энэ дээр нь зогсчихсэн шүү дээ. Ном байгаагийн тийм зогсчихсэн шүү дээ. Тийм үү. Яг тийм зогсч. Тэгээд найшилсан камер руу шахсан. Тэгээд алгуулц. Сонгоор хөтөлөө яв. За демоно таруулц. Банши биш дээ. Юу банши вэ? Юу банши вэ? Мата мош сенс хаат ирлээ. Дагу юу дүү минь? Яг тэ их тоо ялчихвч. Ихний их дээр угасаа тэгдэм дөө. Зүгээр ганц спирит яад юм асаасч телепорт хийж ирээ алаач нэ. Би бол на хараагүй ш. Нөгөө ч ханаруу харцсан ш. Харин тэр шилждэг гэвэл. Гэтэ баншэ шилждэг юм байна сони. За за guys ингээд пасмофобиагийн эпизод 2 энэ үрээ дууслаа. Тэгээд та нар таалагдж байгаа бол би цааш нь үргэлжлүүлэн. Тэгээд яаж таалагдж байгаагаа надад илэрхийлвэ гэхээр та нар энэ бичлэгэн дээр лайк дар. Хэрэг лайк цуглуулж байгааг би харъя мөн таалагдж байна гэж комент бичээрэй залуусаа. Мөн улаан геймер стриминг суваг дээрээ subscribe дараад хонхоо дараад стримихийг хүлээж агараа би тогтмол стрим хийгээд хийж яана стримүүд хадгалж байгаа шүү. За тэгээд лайк, subscribe, хонх. Дараагийн бичлэгээр уулзтаа байж та.